Гэр бүл. Хүүхэд. Өсвөр үе. Сэтгэл зүйн зөвлөгөөний цаг. За, гэрлээсээ өмнө мэдсэн байх хэрэгтэй 5 зүйлийн тухай өнөөдөр ярилцсан. За, тэгэхээр удахгүй хурмаа ихж байгаа хосууд болон саяхан гэрэлсэн залуу хосууд маань байвал өнөөдрийн маань зөвлөгөөтэй хамт байгаарай гэж хүсмээр байна. За, тэгээд гэрлээсээ өмнө бид нар ямар ямар зүйлийг мэдсэн байх хэрэгтэй юм бэ? Гэрэлсэн одоо шинэхэн хосууд маань ямар сэтгэл зүйн бэлтгэлтэй байх хэрэгтэй юм бэ гэдэг талаар өнөөдөр ярилцсан. За, юун төрүүн хамгийн их одоо залуу хосуудын хувьд асуудал болдог нэг зүйл байдаг. Энэ бол эцэг эхийн асуудал. Тэгэхээр нэгдүгээр зөвлөгөө бол эцэг эхтэйгээ харилцааныхаа зөв тэр шугамыг барих. Тэгэхээр энэ зөв шугамыг барихгүйгээс болоод хитрхи их одоо хоёр гэр бүл маань хоорондоо холилдсноос болоод за бидний амьдралын одоо чухал шийдвэрүүдийг ээж аав маань гаргаснаас болоод за мөн одоо хүнд хэцүү үедээ хань ижилдээ түшгэлхээсээ илүү эцэг эхтэй илүү түшгэлж найцснаас болоод гэр бүл маш их одоо хэрүүл тэмцэл маш их асуудлууд үүсдэг. Тэгэхээр хэдийгээр одоо юу гэдэг эцэг эхээ хүндлэх хайрлах нь зүүн хэрэг боловч эцэг эхтэй одоо та нэгэнтэй л өөр хүнтэй гэрлээд одоо явж байгаа бол та тодорхой хэмжээний харилцааны хэв шугам одоо тэр заагийг тэр харилцаан дээр тавих хэрэгтэй байдаг. За, энэ нь яг юу гэсэн үг вэ гэхээр та одоо өмнө нь бол гэрлэхээсээ өмнө бид нар бүхий л одоо ихтгэл найдвар бүхий л зүйлээ эцэг эхтэрээ тавьдаг гэсэн. Хүнд хэцүү үедээ эцэг эхтэйгээ очиж асуудлаа хуваалцдаг, амьдралын чухал шийдвэрийг эцэг эхтэйгээ зөвлөлддөг. Бүхий л одоо таны найдвар, ихтгэлтэй бүхий л зүйл чинь эцэг эхтэр түшгэлдэг байсан гэсэн. За, энэ түшгэлдэг байсан харилцаага эцэг эхээсээ аваад өөрийнхөө хань ижил ихнэр нөхөр дээрээ түшгэлдэг болно гэсэн. Хүнд хэцүү үедээ хань ижил дээр жайдаг, чухал шийдвэрээ хань ижилтэйгээ зөвлөлддөг. Ингээд хань ижил дээрээ түшгэлсэн харилцаатай болно гэсэн. За, энэ бол маш чухал. Ихэнх хүмүүс энийг ингээд нүг холоод авч явж чаддаггүй. За, харин эцэг эхтэйгээ бид нар харилцааны хэв шиг байхдаа юу хийх хэрэгтэй гэхээр бид нар зөвхөн миний ээж аав юм шиг би ганцаараа очиж халамжлаад би ганцаараа эцэг эхтэйгээ анхаарал тавих биш. Одоо хамтдаа нөгөө өмнө хийдэг байсан халамжлах гэдэг зүйл бол эцэг эхийн халамжлах, хүндлэх, хайлах гин зүйлийг бол гэр бүлээрээ хамтдаа эхнэртэйгээ нөхөртэйгээ хамтдаа хийх хэрэгтэй гэсэн. А, тэгэхгүй бол зөвхөн ганцаараа очиж хийгээд ингээд нэг гэр бүл эхнэр нөхөр гэр бүл гэсэн хоёр зүйл юм бусдаа байлгаа. Тэгээд асуудал үүсвэл ээж аав нар очиж яриад ч юм уу. Ингээд явах юм бол энэ нөгөө харилцааны яг жинхэнэ зөв хэв шугамч нь алдагдаад хэвдгээ гэсэн. За, тэгэхээр энийг маш сайн анхаарах хэрэгтэй. За, гэрлэх чам хүмүүс бол яг энэ зүйл сэтгэл зүйн бэлтгэлтэй байх хэрэгтэй ахна. За, хоёрдугаар зүйл бол гэрлэлтийн хандлага чинь яг зөв байх хэвээр. Гэрлэлтийн хандлага. За, би танаас нэг асуулт асууя те. Та яг яах гэж гэрлэж байгаа вэ? Ямар зорилгоор гэрлэж байгаа вэ? Хайртай учраас гэх хүмүүс гэдэг те. Тэгээ бид нар ихэвчлэн хайрлуулахын тулд гэрэлдэг. Хайрлуулахын тулд амар тайван амьдрахын тулд одоо юу гэдгийг те асуудал одоо юу гэдгийг хааны жилтэйгээ хамт сэтгэл амар аз жаргалтай амьдрахын тулд те гэрэлдэг. За, тэгвэл би дахиад нэг асуулт те. Та яг өөрийнхөө хүслийг биелүүлэх гэж өөрөө аз жаргалтай байх гэж өөрөө одоо юу гэдгийг хайрлуулахын тулд гэрлээд байна уу? Эсвэл нөгөө хүнийхээ хүслийг биелүүлэх гэж нөгөө хүнийг хайрлах гэж халамжлах гэж гэрлээд байна уу гэдгээ өөрөөсөө асуугаасаа гэж хүсв. Тэгэхээр гэрлэлтийн хандлага ихэвчлэн бид нар нөх хүн уучлаас яадаг вэ гэхээр дандаа өөрөө өөрийгөө одоо юу гэдгийг сайхан байх гэж байгаад байдаг. За, өөрөөр хэлвэл энэ хүн намайг хайрлаж байгаа учраас би энэ хүнтэй гэрлэмээр байна. Мэдээч хэрэг өөрөө ч гэсэн хайртай тийм. Энэ хүн одоо юу гэдгийг намайг халамжлах хэрэгтэй. Энэ хүн намайг хайрлах хэрэгтэй. Энэ миний нөхөр юм чинь надад тэгж хандах хэрэгтэй. Энэ миний эхнэр юм чинь миний ийм зүйлүүдийг ингэж хийх хэрэгтэй гэд ихэвчлэн ави ави гэсэн нэг осондоо би өөрөө халамжлуулахыг хайрлуулахыг гэсэн дандаа авах хүсэлтэй тогтоод байдаг. Тэгэхээр бидний гэрлэлт болвол яг энэ авах хүслээсээ илүү өгөх одоо юу гэдэг би илүү хайрлая, би илүү халамжлая, би энэ хүнийхээ хэрэгцээг хангаж өгье гэсэн энэ хүсэл дээр байх юм бол гэрлэлт маань илүү бат бөх удаан оршин тогтнодог. За, өмнө нь би нэг зөвлөгөн дээр ярьжсэн санагдчихэйн. Эрэгтэй эмэгтэй хоёр хүний чухал одоо хэрэгцээ ялгаатай байдаг гэж. За, өөрөөр хэлвэл эмэгтэй хүн бол аюулгүй байдал өөрөөр хайрлуулах хэрэгцээ нь илүү өндөр байдаг байхад энэ хүн намайг хайрлаж гин энэ хүн хизээч одоо юу гэдэг намайг орхихгүй гэсэн тэр хэрэгцээг мэдэрж ихийг үрлж хүсдэг бол эрэгтэй хүн би энэ хүний хувьд чухал юм байна энэ хүн намайг хүндэлж гин гэсэн хэрэгцээг мэдэрхийг илүү хүсдэг гэж ярьжсэн. За, тэгэхээр өөрөөр хэлвэл бид нар гэрлэхдээ нөгөө хүнийхээ энэ хэрэгцээг нь хангаж өгье гэсэн тэр хүсэл эрмэлзлэр гэрлэх ёстой гэсэн. За, өөрөөр хэлвэл эхнэрүүд за би энэ хүнийг хүндэлнэ, би энэ хүнийг хайрлана. За, цаашлаад би энэ хүнийг чухал хэрэгцээтэй хүн гэсэн нэр хэрэгцээг мэдрэх энэ хүслийг нь би хангаж өхийн төлөө хичээнэ гэж бодож гэрлэнэ гэсэн. А, эрэгтэй хүн болвол би энэ эмэгтэйг хайрлаад халамжлаад аюулгүй гэдэг мэдрэмжийг нь өөрөөр хэлвэл би хизээж орхихгүй гэдэг энэ мэдрэмжийг энэ эмэгтэй төрүүлэхийн төлөө хичээж одоо амьдрна гэсэн. Яг энэ хандлага байх хэрэгтэй гэсэн. Өөрөөр хэлвэл
би зөвхөн халамжлуулаад хайрлуулаад авъя, энэ хүн намайг хайрлаасаа гэхээсээ илүү би энэ хүнийг хайрлая, халамжлая гэсэн энэ хандлага маш чухал. За, гурав дахь зүйл. Бид нар хайр одоо гэрлэлтийг аягүй хүлэгт гардаг шиг амар романтикар төсөлчихсэн байдаг. За, тэгэхээр гэрлэгч байгаад ялангуяа хосуудтай хэлэхэд зөрчил үл ойлголцолч юм уу те, хэрвэл маргаан гарах нь бол зайшгүй зүйл. За, энэ бол ерөөсө хэвэн зүйл. Заавал гарна. За, тэр байхгүй та бүхний зүрстэл бүрэг энэ үнтэй яах гэж сува гэмээр одоо тэр хүн хэцүү үеүүдч гэснээр тохиолдох болно. Бүхэл гэр бүл энийг туулаад ирдэг. Тэр энэ үеийг даваад гарч ижил танай гэр бүл улам илүү батлах болно. Тэгэхээр энэ одоо үеийн хүн хэцүү үе тохиолдлоо гэд би буруу сонголт хийчихэд би энэ үнтэй үнэхээр тахрахгүй юм байна, зан ач нийлэхгүй юм байна гэд яаран битий шийдвэр гаргаарэ. Энэ бол байх ёстой зүйл гэдгийг өрснээс одоо үеийн бэлдээ сэтгэл зүйн бэлтгэлтэй байгаарэ. За, харин зөрчил одоо ялангуяа жижиг маргаан зөрчлийг бол илүү зөвөр шийдвэрлэх ин аргад суралцаарай. Түүнээс зөрчил гарахгүй төлөө битгий хичээгээрээ, зөрчил гарсан зөрчлийг илүү зөвөр шийдвэрлэх аргад суралцах хичээгээрээ гэсэн үг. За, дөрөв дэх зүйл нь хинч төгс биш гэдгийг ерөөсөө маш сайн одоо анхаараарай. Өөрөөр хэлбэл аль аль нь өөр өөр гэр бүлд өссөн. За, гэхдээ хүний амьдрал өөрөө одоо үгийн Sigmund Freud-ийн сэтгэл анализийн онол гэж байдаг. Энэ анализийн онолын дагуу бидний аль хэвч хийж үзэж байгаа бүхэл зүйл ямар нэгэн шалтгаантай байдаг аа гэх. Тэгэхээр бидний зан ааш төлөвшөхөд гэр бүлийн орчин ч юм уу хүүхэд байхдаа авсан сэтгэлийн одоо дарамтч байдаг. Маш олон зүйл нөлөөлөд нэг юм би хүн гэдэг зүйл би болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр хүн чинь нэг өөр орчинд өсөөд би болчихсон. За, тэгээ хүүхэд байхдаа юу гэдгийг найзуудтайгаа муудалж исэн ч байдаг юм уу, эцэгтэй загнуулж исэн, өөр зөндөө олон гэр бүлд нь тохиолдож исэн зүйлүүд тэр хүнд чинь юм сэтгэлийн шахлуусан зүйл болоод үлдчихсэн байдаг. За, таа ч гэсэн яг тийм. Тийм сэтгэлийн шарахтай, тодорхой хэмжээний гомдолтой, янз янзын асуудалтай, тэгэл бид нар их ууртай байдаг юм уу, тэгээ зөндөө олон асуудлууд бидэнд байдаг. За, та яг тийм одоо юу гэдэг асуудалтай, проблемтай хүн байгаа шиг нөгөө хүн чинь ч гэсэн тийм асуудалтай, проблемтай хүн байгаа. За, энэ хоёр хүн өөр өөр юм гэсэн юм онцлогтой сэтгэлийн одоо шанал чархтай гэж хэлээ те. Сэтгэлийн шархтай ийм хоёр хүн хоорондоо сууж байгаа. Тэгэхээр тэр хүн одоо сэтгэлийн адилхан шархтай байгаа учраас таньд ч гэсэндээ үгийн гомдоох ч юм уу те. Иймэрхүү зүйлүүд ч гэсэндээ гарна. Тэгэхээр та тэр хүнээсээ хитрхийх төгс зүйлийг битгий хүсээрэй. Ялангуяа нөгөө канон дээр гардаг шиг айгуур одоо тийм үгийн те. Төгс нөгөө өөрийнхөө одоо мөрөөдлийн ханхууч байдаг юм уу те. Мөрөөдлийн бүсгүй шиг яг төсөөлөд энэ хүн яг ийм төгс миний яг нөгөө нэг хүслийн идеал дүр байх ёстой гэдэг хүмүүс хүлээлт үүсгэж байдаг. Гэтэ тэр хүн чинь ч гэсэндээ төгс биш гэдгийг маш сайн анхаараарай. Тэгээ төгс хүлээлт бити тавиарай гэж хүсмээр байна. За, 5 дугаар мэдчих ёстой зүйл. За, маш их гэр бүлүүд дээр гардаг зүйл байдаг. Тэр нь юу гэхээр бусдын амьдралтаа өөрийнхөө амьдралыг жиших. За, ялангуяа кинотой жишдэг. За, айгуух төсөөлдөг те. За, бас найз нөхдийнхөө интернетээр харсан гэр бүлүүдийнхээ амьдралтай жишдэг ээ. За, мэдээж хэрэг байл болгон асуудалтай хэсүү талаа юу гэдэг олон дэлгэдэх байхгүй. Тэгээ дандаа гой сайхан зүйлээ дэлгэдэг. Тэгэнгүүт өөрийнхөө амьдралыг харахаар аюух асуудалтай юм шиг харагдаад байдаг. Тэгээд л бид нэг нэг маргалдаж эхэлдэг те. За, ялангуяа сүүлийн үед Facebook-ээр бол энэ гой гой юмнууд явдаг болчихсон шүү дээ, тийм ээ. Эхнэр нөхрийн гой харилцаатай холбоотой ийм гой сайхан байдаг, ингэж аялдаг, зугаалдаг, өөр юу гэдгийг те. Одоо баяруудаар ингэм гой том бэлэг өгдөгч байдаг юм уу те, гой сайхан surprise-уудыг барьсан гэхэл энэ постууд ингээл орох тусам энийг уншиж байгаа хүмүүс өөрийнхөө гэр бүлийг тэрнтэй харьцуулаад эхэлдэг. Яагаад манай нөхөр ингэдэггүй? Яагаад надаа манай нөхөр маний гой surprise барьдаггүй юм те? Яагаад одоо энэ хүмүүс ингэж амьдраад байгаа бид нар ингэж амьдрах ёстой юм? Гэхдээ яг үндэ тэдний хаан таталчихсан зөндөө асуудал байгаа гэж санаарай. Тэгээд ер нь бол та хоёрын амьдрал бол та хоёрын амьдрал, хэний ч амьдралтай битий зүрл. Өөрийнхөө гэр бүлтэй ээж автаач гэсэн битий зүрл. Манай аав хизээч миний ээж рүү ингэж хөрөнд дуурдаггүй байсан. Манай гэр бүл ийм амар тайван байсан. Гэтэл одоо энэ гэр бүл гээд хүмүүс дандаа чишдэг. Тэгэхээр ер нь бол яг адилхан хоёр амьдралтай хүн гэж хизээч байхгүй та адилхан. Таны амьдрал бол таны амьдрал, онцгой байх ёстой. Тэгэхээр тэр гэр бүлүүдэд байдгүй гой зүйл ч гэсэн танаад байгаа. Танаад байдаггүй гой зүйл ч гэсэн тэднэрт байгаа. Тэгэхээр энийг маш сайн анхаараар тийм тогтсон хандлага одоо юу гэдэг гэр бүл заавал юм байх ёстой гэсэн зүйл байхгүй. Тэгэхээр хүмүүс хоороо заавал юм байх ёстой. Эхнэр нь заавал ийм зүйл хийх ёстой. Нөхөр нь заавал халамжлах ёстой. Заавал өмсөж гарах ёстой. Өөр юу байдгийг те. Заавал баяраар надад цэцэг авчирч өгөх ёстой гэх нэг юм тогтсон хандлага хэм маягт байгцчихдаг. Тэгэхээр тэр хэм маягийг биелүүлж чадахгүй хүн болгон өөр учраас нөхөр нь илүү одоо гүндөөгч байд юм уу те. Илүү хээгүүч байд юм уу. Ингэнгүүт гомдоод чархлаад ингээд хилдэг. Тэгэхээр энийг маш сайн анхаараарай. Бидний амьдрал бол дахин давтагдчихгүй зөвхөн та нарын амьдрал байгаа учраас дахин давтагдчихгүй энэ онцгой амьдралдаа яг онцгойгоор өөрийнхөө зөвхөн өөрийнхөө замыг бүтээж амьдрнаа гэсэн. За, тэгэхээр
хосуудаа зориулаад сэтгэл зүйн бэлтгэлтэй байгаараа зөрчил маргаан ирнэ. Гэхдээ та бүхэн өөртөө энийг даван туулах алхам суралцаад даван туулах юм бол хүн болгон даван туулдаг учраас энэ тийм хэцүү зүйл бол биш. Тэгэхээр бүгдээрийнхэн гэр бүлийн амьдрал аз жаргал хүсье. Урт удаан 50 жил, 60 жил, 70 жил хамтдаа амьдраарай гэж хүсье. Баярлалаа.